Wajahsun topi juan jue chen ya na tumbiya ya arin sunjate hosho nisu kunchingwang ambon bart se genguleme visimburunge. Kesebe tahame gisurefi visimbure jeling. Wajahsun topi juan jue chen ya na tumbiya ya arinde dirgi hese vasimbuhange. Warge amurge jue chugunde choho baitala me utudu anya ho. Hafan choho Husun bume fashame jase tuli qoy tame bisiri chikade mini dolla ambula jindirako. Dahun igoni janange. Echine choha husun yoni tikshili hochuribe amchame shue. Hulhay jichinde ibe fi choha ibatabe irtekin tokta bufi. Hafan choha be irgin bume. Echi айси жоболон be нээлэмэ үлхий бүмэ элчин давхураар эрэж буй баабе утхай тогтоо бүмэ мүтэрэхгофи чохоме жуэ жугунни чохай кадалара женжумбе гин хичиндэ гажифи чохай нисүхни байта be чихяра амбасаа энги гонин ахын бүмэ хипшэмэ гисүрэ бүрэдэ чэни сахаба ину эму адалякку миний гонинде чохай байта холбобуханге үчин амба Gyangi geringi lewling be takumbume sonjome kimchime bodoche achambi. Wangung manch necham bitke chokhai ambasa ukwe achafi gisurefi meni sakha baba tuchibume yargiam be chafahi bisimbu. Найралтын 12 оны 7 сарын 25-нд хошоо чингван ван Хошоо дэлгүүн чингван сайд партнер хичээнгүйл айлтгах нь. Зарлигийг дагаж хэлэлцээд айлтгах тул найралт төвийн 12 дугаар оны 7 сарын 20-нд дээд зарлиг болгосон. Баруун хойд 2 замын зэргийг хэрэглэж хэд хэдэн жил болов. Түшмэл зэргийн хүчээн өвж зүтгэн хэрмийн гадна удтал байгаа учраас миний дотор ихэд төгдөхгүй. Дахин санах нь. Эсвэл одоо зэргийн хүчийг бүрнээ тэгшилсэн учраас шууд дайсны хязгаарт дэвтрээд цэргийн хэргийг эртгэн тогтоогоод түшмэл цэргийг амраая. Эсвэл ашиг зовлон нийлэн ухуулаад элч зарж энэ хоёр явдлыг даруй тогтоож чадахгүй учраас тусгайлан хоёр замын цэргийн захирах жанжинг нийслэл хотод авчираад цэргийн тухайн хэргийг шийдэх сайд нарын хамт санаа сөвгчлэн зөвлөн хэлэлцүүлэхэд тэдний мэдсэн явдал мөн адилгүй. Миний санаанд цэргийн хэрэг холбогдсон нь хүнд их зүүн олонний шүмжлэлийг үүсгэж сонгон хилдэж бодвоос зохино. Ван гүн манч хятад бичиг цэргийн түшмэл нар бүгдээрээ нийлж хилцээд өөрийн мэдсэн явдлыг гаргаж үннээр айлтгах. За үүнээс үзэхэд 1734 оны 7 дугаар сарын 20-нд Манжин хаан зүүн гарыг байлдах найрамдах хэргийг хилцэж шийдвэрлэхээр хойд болон баруун замын цэргийн жанжиттай хилцсэн гэсэн шийдэл олоогүй учраас бүх түшмлүүдийг саналаа айлтгахыг тушаасан байна. Үүний дагуу 7 сарын 20-нд 25-нд цэргийн тухайн сайд нарыг ахлаад дэлгүүн чингван барт айлтгал өргөсөн байна. Сэхэбэ гингүлэмэ дахафи амбан мэни гисүрихингэ зүүн гарын хулгай жалан халамэ икисаха банжирахгүй дүйн иргэд дайн дэгдэ бүмэ гэрэн аймбэ жобо бүмэ ябуха сүй вэлэ умэс шүмин дааде галдан цэрэгний эхэф удасихон ябун ини ама цэвэн аравдан чи гили табана хаби эдэ гүвчи гэрэн сээр аккунгаахгүй Апка эндүри убияме өрөөнахгүй гүкүү бүмбэ. Тэ эндүрнгээ жин өдөө ончоогоос и багта бүмэ гэрэн иргэнгээ бэ жирга бүрэ жалин элчин давхураа фи айси жоболон бэнэлэмэ гисүрэ чибэ хулха банитай комали эхэ агдаач ожрахгүй амалиг илиубаша дара хубили бүрэ бэ акку бүмэ мүтэрэхгүй нэ мүсэ жуэ жугунги амба чооха Utala ania jichinge bada tifi hulhain irgi baanay arbon dursumbe ureme saha chiku chaliang maring ulha agurahot jung be gemu agdula me tikshilege belin ere tikshilege me bilhehe khusunde uthay ibeme dosichi imgeri de baita vajiret be ere chambi ayqa ere sain nasukh be
насгун бе амчааме досирахгүй байта бе худун фачихиарахгүй чи имдүбэ тоока бүмэ ининги бия гойтахаманги чоохай хусун морин улха жику чалиам бе ундури фая бумби нинеме хулха иму жуэ мутан завша буханге умай хулха арга баханге ваха 무쇠 전쟁 안바사 이치히야 한게 양 피앙하고 арга уфара буха чи банжинаха би тэ хулха эрдэн зоови ба тэ мүсэ чоохад амбараме гида буха чи нянчин бияхан ирэня няннери мүсэ амарги жугонги чооха ирчси бе дулиме тасихиме дэсире чакаде хулхай гэрин бүрги шаме голндуфи бүрэн таранги жайламе Урime etin uçin jaka ихэн хонин чи анаме Йони Валиафи Эмил Бортали жирги баде истала Тургеме ашшахаби Хулхай баачи байме жихе жафаме баха усебе Тефанжи чи гиму чени банжиринге умеси хафирхун Гирингиму гасандуме гунин факчасхун Охосиме аламби Тэ бичи бямбун Цэрэн мэни амарги жугуунде улястайд баана бе туакяма верихе жуэ түмэн исирахгүй чоохачи дүлгэ ховдод ибэхэ чооха дуин түмэн сүнжа мянган фүнчинби Нязма томе тугтан морин жуэ нязмаде ачан эмтэ тэмэн гиму жалуби Билэ күнс этэн хачин бе гиму ёнкияме билхихэби Ирэний дөргичи дайламе дэсире чооха илэн түмэн билежеккүбэ кармадамэг туаша тара чооха нингун мянган тучифи утхай ибэме дэсики Амбан жаланга мэни варги жугунги чооха дуин түмэн жуэ мянган фүнчинби Морин улха жеку күнс этэн хачинбэ гиму тэгшилэмэ дастафи не же ябуме мүтэрэ бэ бодоме билхэгэби Дайламе досире де чооха хон лаптуачи ябуре билиере де лажу Манж монго нявангиан туи чооха бе жуэ түмэн салиме тучи буфи манж монго чооха де дуите морин нявангиан туи чооха де илата морин жуэ нязма де ачин инте тэмэн ичих яфи ибэме досики жуэ жугунги чооха болжофи саса досифи хулха Айка жугунде тософи афачи эре тэгшилэме билхэхэ хусунде хулха бэ гидаме варате умесижа хулха айка гэлхэн аху мүсэ чооход багчлафи афараку самиме жайламе бурулачи учирха бэ туаме хулхай нүгдэ бэ тавчиламе олжлара дахаме дасинжире үрсэ бэ баргияме гайрочи хулхай фижирги үрсэги му бабачи Ачимжаме иси буха нязма гунин фак часхун Даде анья госими чооха дайнде дархай ябуми фухалиди Тэйэре эргэре шоло бахарахгүй жобоме гасаме банжире де мүсэ амба чооха имгэри ингэлэнечи Урунаку фэниен байма жидеринге би Эре нэргиндэ хасак бүрөөдэ жирги үрсэгилини Нүмнэме давчиламе житере чи Хулхай долоо инучсуи фачухурара ифужере байта тучимби үттүбэ дахаме амбон мени гонинде элчин такура бэ накафи билени мүсэ тэгшилэме билхэхэ чооха хусунде утхай дайламе досики хулхай айка хоронде гэлэфи ини эхэбэ сафи ичинде киси баэме элчин такурачи Жай киси иси бүмэ ини вэлэбэ анчадафи жичин тогто бүрэ баабэ гисүрэ бүчи байта де тусаби сэмэ гонинби Амбэни минтүхэн гонихангэ үттү ачнарахгүй баабэ ичин жориме тачи бүрэо Сайд бана хэлсэн зүүн гарын хулгай үе уламжлан дув дуугааж төрөхгүй дөрвөн этгээд дайн дэгдээгээд олон аймгийг зовоож яв Нүгэл хилэнц маш гүн угтаа галдан цэрэнгийн муус тэрслүү явдал түүний эцэг цэвэн аравдангаас илэрчээ. Үүнд хөвчин олон шоодохгүй нүгүй. Тэнгэрийн хувилгаанд шоодож ирэхгүй мөхөөх буйзаа.
Эдүгээ богд эзэн хэд агуу өршөөлдөн багтааж олон амьтныг жаргах тул элч зараад ашиг зовлон нийлэн хилцүүлвч булгай залтай хуурмаг муу итгвээс болохгүй. Хойно бас урууч хувилахыг үгүй болгошгүй. Эдүгээ манай хоёр замын их зэрэг хэд хэдэн жил хязгаарын газарт суугаад хулгайн этгээдийн газар орны байдал дүрсийг боловсруулан мэдв. Амууд салин, морьмал, зэр зэвсгийг цөм батлан тэгшилсэн. Бэлэн энэ тэгшлэн бэлтгэсэн хүчийг даруй нэвтрэн орвоос нэгэнтээ хэрэг барахад болно. Хэрвээ энэ сайн тухайг үзэж цэрэг орохгүй бол хэргийг хурдан барахгүй болбоос нэгнээр саатаж байсаар өдөр сар удаад цэргийн хүч, морьмал, амууд салин хоосоор үрж дуусна. Эдүгээ хулгай буюу дайсан. 2 удаа завшигдсан нь хулгайд 1-2 удаа завшигдсан нь манай огт хулгай дайсан арга болсон нь биш. Манай жанжин сайд нар шийдгсэн зүй зохисгүй арга барснаас гарчээ. Одоо хулгай Эрдэнэзуугийн газарт манай цэрэгт ихэд дарагдсан. Нас гадна энэ жилийн хавар манай цэрэг хойд замын цэрэг эрчсийг өнгөрөн довтлон орох тулд хулгайн олон бүргэлэн сарниж хэсэг бусгаар зайлан нүүж элдв хүнд юм үхэр хонноос эхлээд бүрэн гээж эмэл борд халын зэрэг газарт хүртэл сарнин хөдөлжээ. Хулгайн газраас ирж ирсэн барьж олсон ардыг асууваас цөм тэдний аж төрх нь маш цухал олон цөм гаслалдаж санаа сарниу болсон хэмээн хэлнэ. Эдүгээ боловч цэрэн манай хойд замын цэрэг Улаастай газар орныг сахиж үлдээсэн 20,000 цэргээс гадна ховдод үлдээсэн 45,000 илүү цэрэг байгаа. Хүн тутам тулгар морьныг 2 түнд 1 ачлогын тэмээ бүгдээрэнд байв. Амун хүнс элдв зүйлийг бүгдийг бүртгэж бүрэн бэлтгэжээ. Үүний дотроос дайлж орох цэрэг 30,000, амууд салинг харгалзаж үлдээх цэрэг 6,000, даруй 1,000-ыг гаргаад даруй дайрч оръё. Сайд Жалангаагийн хойд замын цэрэг 42,000, морьмал хүнс элдв зүйлийг цөм тэгшилж засаад дүүгээ амархнаар явж чадхаа бодож бэлтгэжээ. Дайрч ороход цэрэг хитрхи их бол явх хөдлөхөд нүсэр. Манж Монгол ногоон түгийн цэрэг 2 цэргээс 20,000-ыг шилж гаргаад Манж Монгол цэрэг 4 морь, хятад цэрэг ногоон түгийн цэрэгт 3 морь, 2 хүнд 1 ачлогын тэмээ шийдгээд нэвтэрч оръё. 2 замын цэргийг болзож хамт хөдөлж ороод хулгай хэрв, дайсан хэрв зам тосож байлдвал энэ тэгшилж бэлтгэсэн хүчээр дайсныг дарж алхад маш хялбар. Дайсан хэрв аимшиггүй манай цэрэгт шивээлж байлдахгүй нуугдан зайлж буруулвал учрахыг үзэж хулгай дайсны нутгийг уулгалаад олзолж дагаж орсон ардыг хурааж авах бол дайсны доор хард цөм газраас хуралдсан хүн санаа сарниун учир. Угаасаа олон жил цэрэг дайнд тасралтгүй явсаар огт амрах чөлөө олохгүй зовж гасалж аж төрөх учраас манай их цэрэг нэгэнтээ нэвтэрч ирэхийг мэдээд гарцаагүй хэсэг хэсгээр зайлж ирхэн бий. Энэ тухайд хасаг бүрүүдийн зэрэг ард бас
шоглож уулгалж ирэх бол дайсны дотор мөн дураараа самуурах, эвдрэх хэрэг гарна. Ийм учраас сайд бидний санаанд илч зараад, илч илгээхийг болоод бэлтгэж тэгсэн цэргийн хүчээр даруй дайрч оръё. Дайсан хэрвээ сүрээ сайгаад муугаа мэдээд эзний хишгийг гуйж илч зарвал хишиг хүртээгэж түүний ялыг уучлаад хязгаар тогтоох явдлыг хэлцвэл хэрэгт тустай гэж санана. Сайд манай мунхаг сансан нь иймхүү нийлх ёсны илчих явдлыг эзэн зааж сургана уу?